бид хоров цэцгээ авцсан, бэлгээ авцсан, ном авцсан тийм. Ном авцсан. Цэрлэлээр яг сургуулийнхаа гадаа ирцэн байж гин. Багш яг кинтийн бэлгийн сюрприз ажиллагааг болов өнөөдөр манай багш мэдээгүй. Бид нэг гурвыг ирнэч гэж мэдээгүй. Дараас нь гитэж ирж байгаа. Багш нар саялагч юуны зураг авч байгаа лээ. За нэг юмны зураг нь зураг авна гэж хэлээд ирсэн. Тэгээ багш маань төрүүлээд ирсэн сургууль дотор байгаа биднэрийг гэж ер нь бол нар саялагчийг хүлээж байгаа. Магистрантуудаас өнөөдөр бол магистр шилжсэн байгаа. Тэгээ бид нар бол багштай гинтийн бэлгийг барьсан байгаа. Манай одоо хүүхдүүд аль хэдийнэ бэлэн бас одоо би болохоор зэрэг багштай дотор ярилцлагатай байгаа. Та нар маань харин хойноос тун удахгүй гинтийн бэлгээ барьж ороод тосрох шиг хүлээрээ. Тэр харин цаг 2-3 удаа баруун жилч хамтдаа явсныхаа 5-6 жил 5-6 жил хамт одоо болор багшаараа удирдуулсан хүүхдүүд ч байгаа. Тэгээ бид нар хамтдаа ороод хайр маань араас авч ирээд гинтийн бэлгээ барих бах тий. Би орлох түр баяртай. Өдлөө дундуулсан номын өргөө өвөмөр таны хаан ачаарл би. За бид нар дотор бэлэн болчлаа гэж юм. Тэгээд бид нар бэлгээ аваад сюрпризээ барих гээд гинтийн бэлгээ барих гээд сургууль руугаа орчих. Сургууль дээр ойр дэрэг үтгтэй гоё яана. Сэтгэл зүрхлэн шуусан мэдний энэ байсуул хайм билха. Миний хийрээд үтэнэс ихлээ. Бидний хайртай сургууль бэ. За бидний бас нэг өөр нэг давуу тал юу гэхээр зэрэг манай ялангуяа инженерийн хүүхдүүд бол студийн техник хариуцсан оюутнаар цалинтай ажилладаг. Тэгэхээр цалинтай ажиллах нь хэр 2 дугаар курсээс дээш. Тэгээд цалинтай ажиллах гэдэгээр атаглаад ирнэ техник хүүхдүүд бүгдийн онол практик ингээ хослуулж ажиллаж ажлуул зурж яана л гэсэн үг. Тэгээд түүнээс гадна одоо цалинтай ажиллах гэдэг бол хамгийн том боломжтой тийм ээ. Ядаж одоо сургуультайгаа төлбөрийг хүртэл одоо аав ээжийн хөлмөрийг хөнгөвчлөөд өөрөө өөртөө бас салинжуулаад явах ийм боломж одоо яг энэ мэрэгчлэр сурч байгаа тохиолдол. Тий, зөвхөн манай техми хүүхдүүдэд олддог шүү бас. Нарийн эрүүл. За хүн болгоны нүдэнд хамгийн гоё харагддаг хамгийн гоё мэрэгчл бол яхаа харахгүй телевизэх юм байдаг. Тэгээ би бас хөрөнгө дүүнэрийнгээ ирээдүйн телевизийн инженерүүдийг, ирээдүйн телевизийн нэвтрүүлэгчдийг, ирээдүйн телевизийн сэтгүүлчдийг, зураглаачдыг, за мөн одоо телевизүүдийн хамгийн шилдэг зураглаачид нь яг энэ сургуулаас төгсөн гарсан байдаг, төрөн гарсан байдаг. Тэгэхээр та бүхнийг бас урьж байна. Та бас шинээр эсэж байгаа эсэгчидтэй хандаж дахин юу гэх юм. Тэг, манай сургууль бол сэтгүүлч бас орчин үеийн хамгийн эрэлттэй байгаа анимашны ангитай. Тэгээ зураглаач, найруулагч, найруулагч нь бол каноны найруулагч, телевизийн найруулагч гээд тэгээд дууны инженер, дууны найруулагч, дуу чимээний технологи гэдэг аль болох хөтөлбөрийнх нь нэрлэлтэй. За тэгээд радио дэлгэцийн техник технологи буюу инженерийн анги гэдэг ийм ангиудад дэлсэлд авдаг. Тэгээд манай сургуульд одоо тавтай морилороо бид аль болохоор оюутан бүртээ ажиллаж, оюутан бүрийг мэрэгчлэлтэй дуртай байлгаж, мэрэгчлэлээ мэддэг байхад нь туслах. Ийм үүрэгтэй за энийгээ ч гэсэн хариуцлагатаар гүйцэтгэж яах юм аа бид. Хав цаг гэдэг бол яхаа аргагүй оюутан болгоны сурагч болгоны мэрэгчлэлээ сонгох ийм одоо том шалгуурыг хариуцлагатай үе бол байдаг. Тэгэхээр яг энэ цаг мөчид сайн байна багшаа. Юу болж байгаа юм бэ энэ ч удаа яасан бэ эсэм бэ чинь
Карл. Я хочу. Юу эднер ч одоо төгсөөг байгаа үсттэй. Нөгөө дөрвөн нэнэ. Юу. Тарад очихгүй. Юу яс эцэттэй хөхтөд яг ч аа. Үлээ дундаас номын өргөө. Өргөө мөстэй ха ачаарал би. Утэшнисэн шувууд билээ. Хаврын яргүй шиг хэнцгэн насны. Хараар ивэсэн эрдмийн далай. Сайдурлын сургуулийн радиотес медиа орлын сургуулийн зарим нь одоо хамгийн баг нь баг бий болж байна тийм. Насаараа хамгийн өгш мөртлөө хугацаагаараа хамгийн баг нь жил 1.5 жил за бусдууд маань 5 жил 6 жил ч гэдэг болох штеп одоо сурч байгаа суралцж байгаа ийм хүмүүс байж байгаа. Тэгээд өнөөдөр багштай бид нараас давхар гинтийн бэлэг барья гэдэг нэг хүрээд ирсэн байгаа. А яг хамгийн гол сүрприз ярьж байгааг учир нь юу гэвэл яг өнөөдөр бид нэр магистр боллоо гэдгийг бас хүлээж авсан ийм баяртай өдөр. Бид нар ч бас давхар гинтийн бэлэг авсан ийм өдөр байгаа. Тэгээд багштай тэгээ хайртай шүү. За. Яа байт. Бид таашгүй юм тийм. Чи бичсэн үү? Үгүй багш. Аа чи бичсэн баймаар та. За зургийг ахуулт юм уу? Үгүй тэгээд байна. Аа за баярлалаа. Юу юм бэ? Оо за за. Оо баянсан багш юм биш. Ном байж тээ. Миний бүр мөрөөдчихсэн ном биш тээ. За за за. Ингээд шавь нь за ингээд яах юм уу? Бишгээ тавих уу? Тэр танах чаас хэцүү өгчлөөд. Йоо, бахан загнуулчаад одоо тийм. Бахан загинчаад одоо тийм бэлэг аваад байгаа ариун явдал мөн үү? Йоо, яс чи өгдөдөө танаар чинь. Багшааг өгчөөсөө ингэдэв. Тэгээд багштай маш их баярлалаа. Баярлаж байгаа шүү. Тэгээд чи одоо өмнө 2009 онд 10 жил төгссөн шүү дээ. Дээр юм хүн. Тэгээд нөгөө нэг тийс мэс төгсөж явахгүй байсаар байгаа л энэ багшийн удирдлаганд ор ирээд юм. Оройхон гараа ширүүхэн дээр нэг гэсэн. Айгүй. Төрөлтөө ирсэн тэгээд. Чи чи манай юмд чи хийхээр 16 онд. 17 юм байна. 17 юм 18 онд юм. Шилжиж ирээл. Тэгээл одоо нэг 3 жил. 18 онд шилжиж ирчихээ. Модул руу ороод их явсан. Яаж вэ? Ингээд ороод модул руу ороо. Миний явуулдаг бүх сургалтанд явсан бөхгүй. Бакалаврт дараа нь модул тэгснэ дараа нь магистрт. Жинхэнэ миний нөгөө нэг гарын оо шүүсийг амсч байгаа өгчөөд. Бас ингэ л загнуулна. Сургуульд орж ирэл хамгийн удаа нь 2013-14 оноос хойш бакалаврдаач тэр магистртаач тэр ста багшийнхаа хүлд чирэгцээр байгаа л төгсөж байгаа. Тэгээд янзан бүрийн асуудал болохоор миний өвчтэй яг арт бүрээс асфальттай танк байж идэг. Тэгээд бүх юмн дээр зөвлөдөг. Ста нэр хувийн байна уу, хэвсэл байна уу гэхчээр бүгдэн дээр нь зөвлөдөг. Яг л ста ээч хамт байж л байдаг. Төшиг толгоор болдог. Танд бүр маш их баярлаа. Үнэхээр хайртай шүү өвчөө. Мөн ч хөлсөн та сайн болов те. Мөн ч хөлсөн. Энэ хавар болов. Манай хамгийн хар салын аяртай. Хамгийн түрүүнд багштай маш их баярлаа гэж хэлнэ. Би 14 онд бол Монгол улстай анхудаа ирсэн. Би өөрөө Шинжаа уугрын өртөө зас хоорны Баянгол аймгаар нутагтай. Тийм торгууд ястам байдэма. Тэгээд сургуультай ирээд суралцаад одоо нийтдээ 6 жил болсон. Тэгээд багшийнхаа удирдлагатаар магистрийнхаа ажлыг амжилттай судлаад багшийнхаа зааз зөвлснөөр багшийнхаа зөвлөгөөндөр бол амжилттай төгссөн. Багшмийн байгааг бол би бас төгсөхгүй байсан баг гэж бодчихоо. Тэгээд багштай хайртай шүү. Маш их баярлаа. Миний нэлээд сэтгэл өвтгчээс хөөхд намаг анх Эрдэнэт нарийн бахад
юм магистрт ороод тийм ээ. Тэгэл за хоёул юугаар судалгаа хийх вэ? Юугаар судалгаа хийх вэ гээл тэгэл яг би эхлээд энэ нөгөө хятад хэлтэй хөх болохоор хятад хэлний нэвтрүүлгийг судлуулахд их зүгээр юм байна гээд тэгээ болдормаа гэж багшид ах өгсөн тийм ээ. Тэгээ болдормаа гэж багшид өгч гал тэгээл сүулдэ нөгөө шаврт унсан шарын эзэн гихчээд тэгээл ялцчихгүй энэ жил одоо багшийн нөрчилж байгаа л авсан да. Гэхдээ сайн ингээд миний хүүхдүүд энд байгаа бүх хүүхдүүд одоо Наран соёл баяр тийм ээ мөнгөн зол золоо энэ төр бүгдээрээ яг ингээд юм магистрант байхдаа эрдэм шинжилгээний хурлд ороод тэгээ бүгдээрингийнх нь юм өгүүлгүүд хэвлэгдсэн байгаа. Бүгдээрээ ингээд ямар ч байсан нэг өөрсдөө эрд судалгааны ажил хийж үзээд тэгээ судалгааныхаа ажлыг хэвлүүлээд энэ төр ямар ч байсан нэг дурсамж дүүрэн амжилтуудыг өнгөрөх шиг боллоо да 2020 21 онд тийм ээ. Миний хувьд бас төөрч орж ирсэн гэж хэлж болно. А судалгааны семинар 2 гэдэг хичээл дээрээс болон өгшөлтөөр эрдэм шинжилгээний өгүүллийн одоо тэр том уралдаанд ороод битэр төрүүлсэн. Манай Баяр Эрдэнэ бас өмнөх удаад миний яг өмнөх удаагийн уралдаанд ороод төрүүлсэн байсан. Тэгээд яг тэрнээс хойш ер нь мөнгөн зов төрүүлсэн гэдэг таа гуравчлаа. Тэр уралдаанд бол улирал улирал дараалаад бид гуравчаа 3 аварган зогсож байгаа юм шиг сургууль. Сургуулийн 3 аварга. Тэгээд удирдахч маань бас тухайн үед өөр байсан. Тэгээд ер нь зүүн совин маач та хөтлсөн үү бас магадгүй одоо тэнгэрийн орноос имэ маач харсан уу би тэгж боддгийн. Тэгэл ерөөс яагаад чи энэ багшийн хойноос нөгөө найз охноо эргүүлж байгаа юм шиг найз охноо мэдээл дуусгүй нэгээр татгалцсан л та тэгэл яах зөвшөөрөх бариад багш зөвшөөрөчтэй багшаа гэж зөвшөөрөхгүй тэгээд зүгээр чат үчээл тэгж явсаар гоод ямар ч байсан тэгэл ирсээр гоод ирлээ олсон гэдэг шиг хойноос нь ч гэдэг гүйсээр гоод л болрогшига удирдахчаа болгож авсан. Бидний хувьд бид төрөө ерөөсөө нэг л яг адилхан чин хүсэл нэг зүйл дээр зангиддаг жаа. Бид төрөө ерөөсөө маш сайн удирдахчаа болсон. Бид төрийн зам маш сүв байсан. Бид төрөө одоо ингээд багштайгаа тавуулна нэг гэр бол болсон. Манай ангийн дарга байв. Бүх юма бид ийм ингээд хуваарлж хийдэг болсон. Ингээд яг л нэг гэр бол нэг хамт олон болж чадсан да бас баяртай байгаа. Багштай баярлаа. За баярлаа. За за. Бид нэр багштай зориулаад ингээд одоо уран бичлэг ингэж багшийнхаа нэрийг ингэж тий бичүүлсэн байгаа. Тэгээд дурсгал болгож багштай үлдээгээд хажуу талд нь бид дөрвийн нэр байгаа. Тэгээд жаргал юуё гэж бич. Жаргал юуё гэж бичүүлсэн юм байна. Яг нас нэгэг мороод итгэл үртлэн чуулсан бидний энэ байсаар хаал юм би ха. Биний хүү танаас ихлээд бидний хайртай сургуулна. Итгэхэн нас нэгэг мороод итгэл үртлэн чуулсан бидний энэ байсаар хаал юм би ха. Биний хүү танаас ихлээд бидний хайртай сургуулна. My friend, don't